За алтан цомыг уусан сайхны кинод 11-р сарын 9-нд бүгээр та бүхэнд хүргэж байгаа. Тэгээд алхсан шүү дээ. Ат хурцсан шүү дээ. А тий. Өнөөдөр хурцлээ шүү дээ. За өнөөдөр хурж байгаа. За ингээд та бүхэндээ битэрийн зүгээс манай доо центр тамидгийн зүгээс алхын цомгийн талаар баг зэргийн мэдээлэл өгье гэж бодсон. Тэгэхээр та бүхэн одоо ингээд Facebook-ээ үзээд машин барьж явж байхдаа та бүхэн Facebook-ээр битээ оролцоорой. За мөн одоо та бүхэн алхын цомгийн уусан сайхны киног үзвэл бүр бага насны хүмүүстээ битээ үзүүлээрэ. Ягаад гэх юм бол энэ киноны маань жанр өөрөө трейлер жанр кино. А бас гинт хэрэг криминалны кино учраас үзэгчдийн заримдаа зочид дүр зураг үзэгдэх магадлалтай. А 3 дугаарт зүрх судасны хүчтэй хүн байх нь бол бас та бүхэн битээ үзээрэй. За тэгээд 4 дугаар та бүхэн бас юм бас хит мэдрэг айдаг бол бас битээ үзээрэй. Одоо бүр үзэх юм байна. Харин нэ хүч үзээрэй гэсэн шүү дээ. Гүйн чинь бай бууан нэр төрч яах вэ? Шат үзээрэй. За. Алтан зургийг. Амарс нэг амар гэм шүү. Юу нь бол За манай Доз Entertainment үзэгч та бүхэндээ Аллахын зураг нэртэй онлайн гид киног 11-р сарын 9-ноос эхэлж тээ хөргөж эхлээд байгаа. Бид нар мэдээлэл хүргэхүүднээс та бүхэндээ нэг видео бэлтгэж байна. За бидний яриа бол энгийн нөгөө та бүхэндээ мэдээлэл хүргэх бас тэгээд баг зэрэг ядарч төвжрөл явж байгаа бол альжаа гэж баг зэрэг тайлхаар тийм л бяцхан тийм видеог та бүхэндээ өргөх гэж байна. Бид драмын театрт ажилладаг байлаа. Тэгэл хавгай ах бол биднээс өмнө ажилладаг байсан байхгүй юу драмын театрт. Тэгээ нэг жүжиг тавих гээд тэр нь ингээд тэр жүжигийн зохиол нь Оросын зохиолчийнх байлаад. Тэгээ ингээд өндөр шаттай, айгүй өндөр шат. Тэгээд ингээд нөгөө усан цэлж байгааг наран шаргалгын хэсгийг үзүүлдэг тийм үзэгдэл ингээд бэлтжижсэн байна л да. Сургуулт хийгээл тий. Тэгвэл доор нь ингээд том 2-3 падуш ингээд тавьсан байгаа шүү. Тэгэл нөгөөдөл чи цаашаа өсрөөл оронгууд ингээд бүх гал усны шугам авал далаараа орж байгаа юм шиг тийм болоод. Тэс нөгөөдөл ингээд өсөж явахтаа ингээд чадахгүй байсан юм байл. Тэгээд ингэж өсрнэ. Та нар ус руу орж байгаа юм зүтэйгээл. Пижака ингээд нэг юм гэрлийн хөлн дээр ингээд үзүү тавиал. Тэгэл дээшээ гарсан гэдэг. Тэгэл дандаа гараа нэг ингэж ярьсан ш. Та нар биш үү? Буруу өсрөө дээр ус руу өсрөхтэй гэдэг шатн дээр гарсан юм байл. Тэснэ та нар ус руу өсөж орох жоод цээжээр эхэлж ингээд толгоохоор ингээд орох хэвээр. Ингээл үссрээ падуушкин дээр ингээл зөөлөн нөгөө болиболын предний уул гэж байдаг шинээр цээжээр ингэж унахыг зааж өгөх гэдэг юм байл да аминда. Тэгэл хоёр гараараа падуушкин дээрээ тулаад ингэсэн чинь хоёр гар нь падуушкин руу ингээд шигдэл орцгосон. Тэгсэн чинь ингээд нүүр нэгэл тулаад нэг сонио дуу гарсан гэдэг. Тэгсэн чинь толгоор нэг юм цогтоог нь юу вэ гэсэн чинь хонгом ингээд цогсон гэдэг толгоо. Хонго цогсноо хөдлөнгөө харагдсан гэсэн үг. Хоёр нэг чиг нарийн хөлтэй шүү дээ. Хоёр хөл нэг харагдсанаа хоошо сэв гэж явсан. Тэгээд өмнө нь бол санаагаар бол одоо ингээд предний унаад ингээд хөлөөрөө ингээд унах юм ясан чи гарын зогтсон чинь нөгөө чи доошоо орсон чи хөлтэй чигээр яваад хонгоно. Тэр чинь их жоох хонготой хүн шүү дээ. Ер нь болоос те хонготой юм баггүй. Тэр нарийнхаа хонгоно өчөөд толгойг зогсноо хөлний гэж харагдсан гэсэн уран дугуултын. За за. За тайм аут дууслаа. За киноныхаа тухай. За алхын зургал олон гэдэг кино маань бол мэдээж зохиол бичигдэхдээ өөрөө их өөрмөц байгтайгаар бичигдсэн зохиол. Тэгэхээр үзэгч та ингээд манай Wood орсон алхын зургал 1-2 дугаар ангийг хэрвээ үзэх юм бол мэдээж үргэлжлүүлээд 3-4 тэгээд 10 хүртэл нь үзэхээс өөр аргагүй байдалд орно гэдгийг бол баталгаатай мэдж байна. Мэдээж энэ трейлер жанрыг одоо ярих юм тулд одоо алдартай найруулагч, одоо дэлхийн нэр төрөлөө зөвшөөрөгдсөн найруулагчийн тухай ярих хэрэгтэй. За энэ найруулагч бол Альфред Хичкок гэх хүн байгаа. За Хичкокийн бол маш олон гом бүтээлүүд бол одоо дэлхийн нэр танигдсан. Тэр дотроос яагаад энэ хүн одоо үнэхээр одоо энэ төрлийн одоо хаан бэ гэхээр одоо маш олон зүйлийг анхдагчаа гэж хэлсэн юм байна л да. Жишээлбэл одоо 1950-д онд хийжсэн кинон дээр нь болохоор Dolly Track гэдэг одоо Zoom Out гэдэг одоо яг ингээд дөрлөгөө ойртой альсгүй одоо жижиг хэрэглэлрүү ингэж ойртой ингээд холддог яг энэ хөдөлгөөний анх энэ найруулагч бол гаргаж ирсэн юм байна. За тэгээд дараагийн бас нэг сонирхолтой хэлэх юм болохоор бас Хичкокийн бас нэг Rook гэдэг киноога. За тэр кинонд болохоор бид нар манай ер нь зурглаач нарын хийх дуртай бас нэг зурглал байдаг. Тэр нь болохоор long take буюу одоо урт хугацаанд зураг авах
одоо зогсолтгүй. А тэр нь болохоор бүх жүжигчин жижиг хэрэглэл одоо зургалаачийн бүх ажил бүр секунд минутаараа зүрхгүйгээр маш олон бэлтгэлүүдийг хангаж агаад а тэр лонг тег одоо тэр зураг авалтыг хийдэг. Тэгэхээр хамгийн анхны орлого буюу одоо лонг тег шотыг болохоор манай энэ одоо бидний одоо хүндэтгдэг а энэ трейлер жанрыг хийсэн одоо анх сэтсэн энэ найруулагч бас анх гаргаж ирсэн гэдгээрээ бас их онцлогтой юм байна. Хэмжээ муу трейлер киноны кино үзснээр үзэгчдэд маш том адреналин ялгардаг юм байна. Тэгэхээр хэрвээ ингээд нөгөө үзэгч өөрө тэр үйл явдалд хөдөлгөгдөж, айц давтаж, хамаг учингаа шангалж, тэгээд сэтгэл зүйн өөрө тэрэндээ хөөрж, ингээд хөөрч, ингээд тоглож ингэснийхаа дараа маш их цагаан эс ялгарсан байна гэдэг тийм судалгаа гарсан байгаа байхгүй юу? Цуснаас нь шинжилгээ авах бод. А энэ цагаан эс өөрө ямар ач холбогдолтой вэ гэхлээр хорт хавдрыг дарддаг тийм дархлааг сайжруулдаг тийм л эс байдаг юм байна. Ер нь ягаад энэ төрлийн одоо кино хүмүүс илүү хөр үзэж байгаа гэхээр учир бүтүүлэг үйл явдлууд болж байгаа. А сэтгэл татам үйл явдлууд болж байгаа. Дөрүүдийг дандаа ингээд одоо учир бүтүүлэг аллаллуу ч юм уу гэж хөдөлдөг юм сонирхолтой үйл явдлууд ара араасаа таагдшгүй үйл явдлууд гардаг учраас хүмүүс энэ төрлийн одоо жанрыг илүү хөр сонирхдаг. Тэрнтэй адилхан манай кино ч гэсэн яг сонирхолтой үйл явдлууд одоо дөрүүдийг одоо аллаллуу хөтлсөн ч гэдэг юм энэ үйл явдлууд одоо маш ихээр гарна. Тийм болохоор та бүхэн уйдахгүй байх гэж бодож байна. За алхын зургал уран сарны кино тогсон жүжигчдийг бид нар яаж сонгосон бэ гэвэл одоо энэ Виктор Сектор гэж одоо нөгөө сэтгэл зүйч сэтгэл зүйн юм систем байдаг. Энэ системд одоо ямар ямар хүмүүс одоо энэ дүрт байгаа юм бэ? А энэ дүрт тоглох жүжигчт нь одоо энэ зан араншингуудтай хэр ойрхон бэ гэдгийг одоо сэтгэл зүйчээр бид нар шинжүүлсэн гэж хэлж болно. Ягаад гэх юм бол гадны кинонууд ерөнхийдөө жүжигчдийн сонголтыг хийхдээ дандаа сэтгэл зүйчээр дамжуулж хийдэг болсон байлээ. Хэвчлэн одоо та нар анзаардаг бол ингээд мэрэгжлийн биш сургууль соёлын төгсөөгүй ирнэ кинод маш сайн тоглосон одоо дөрүүдийг бүтээсэн хүмүүс байдаг. Жишээлхэд одоо Мантац цаатны мен хач байдаг юм уу те. Ингээд энийг өөр ингээ харах юм бол нөгөө хувь хүнийх нь үндсэн жүжигчнийх нь зан араншин энэ дүртийгээ маш ойрхон байж ээж энэ дүрийг маш амжилттай бүтээдэг юм байна гэсэн тийм дүрм гарч ирсэн байна. Яг тэрнтэй адил манай алхын зургал киноны дүр сонголтуудыг одоо яг энэ системээр хийсэн. Ер нь бүтээрийн нэг хүсдэг юм байдаг. А нэг уран бүтээл дээр ажиллаад хүн тодорхой хэмжээг шат ахих хэрэгтэй гэж боддог л да. Тэр үднээсээ бид нар хайлуулах одоо өөртөөсөө арай илүү мэрэгжлийн чадвартай, арай илүү одоо стандартыг хангаж чадсан туршлагатай. За болжгүй л одоо гадны одоо нэлээ мэрэгсэн хүмүүсийг оруулж ир гэж боддог. Энэ утгаараа яг бид нартай ажилласан хоёр одоо зурглаач болон одоо гэрлийн мастертай ажилласан манай энэ залуучууд бол маш их юм сурсан. Дайлгын одоо гэрэл дээр энэ бол бидний бас тодорхой хэмжээнд шат агсан. А 20 дугаар төрөө Атлас гэдэг дөрөнгийн үед бол үнэхээр одоо синематик өнгийг синематик гэрлийг одоо нэвтрүүлж гоё гаргаж ирдэг дуран байгаа. Тэгээд энэ дуран гар авсан анхны бас бүтээлсэн мэдээ цааштай энэ дуран гар өшөө олон нас одоо ажиллах нь бол гарцаа ахгүй ялцчгүй мэрэгжлийн буюу одоо синематик өнгийг энэ дуран бас гаргаж чаддаг юм байна гэж бас харсан. За ингээд эцэст нь та нартаа одоо бидэнд олоо энэ аллахын зургал хэмээх хинхүү Олон ангид киног хийх боломжийг олгосонд гүн талархлаа илэрхийлье. Үу байгаагүй бол бид нэг киног хийж чадахгүй байх байлаа. Тэгээд энэ олон ангид кино маань маш олон хүмүүсийн хүлс хүч, авяас бэлэг бас хүч, нэрв, тэ цаг зав бүх олон зүйлийг ингэж хамж, шимж, нийлүүлсний үтсэн дээрс нэгэн том энерги болж үзэгч та бүхэнд очиход бэлэн болоод байна. Тэгээд аллахын зургал химээх энэ хүү нэртэй зураглал өөрөө хаан зурагдж байна вэ? Юунд зурагдж байна вэ? Яаж зурагдж байна гэдэг нь таны сонирхлыг татаж байгаа болов уу гэж бодож байна. Мэдээж бидний бэлтгэсэн энэ хүү зураглал маань үзэгч та бүхний ч гэсэн зүрхэн дотор өөрийн пульсийг өгч одоо хүчтэй зураглал болох очих болов уу гэж бодож байна. Ингээд аллахын зураглал хэмээх кино бүтсэн жижигхэн түүхийг та бүхэн төрглээ. Ингээд та бүхэндээ